аруул жирж байгаа төслийг бол дэмжиж байгаа. Тэгвэл үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлттэй холбоотойгоор аймгийн төвүүдийг хот болгох, түүнчлэн бүсийн чанартай, орон нутгийн чанартай хотуудыг байгуулах үүнтэй холбоотой асуудал одоо хөдөө орон нутгийн иргэд хамгийн их тавьж байгаа асуудал энэ байгаа. Цаашлах юм бол хуучин сум сангийн байжгаа байж байгаа татан богдсон багийн статустай болсон ийм одоо сангийн ажхуй уул уурхай үйлдвэрлэл дагсан ийм одоо сум одоо бол баг яг л зүгээр тосхон гэд нэрлэлсэн. Тэгээ энэ нэг асуудлууд бол ер нь улсын хэмжээнд нэлээд нийтлгээрээ байдаг. Өмнөх 12-оос 16 оны парламентын бүрэн эрхийн хугацаанд бол бид бас ярьж хагаад Борондрыг Дархан сумын 5 дугаар аг байсан. Бараг 10 мянган хүнтэй. Тэгээ бид бол сумын статус зэрэгэлтэй болгосон. Одоо үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтөөр бол энэ маань статус нь одоо нэмэгдэх юм боломжтой. Миний төрөний хэлдэг бүсийн чанартай хотын зэрэгэл рүү орох. За цаашлах юм бол засгийн хэрэгааны нэгжийн хууль яригдж байгаа учраас үнтэй холбогдож ярих уугүй юу? Ер нь бол энэ сумдуудыг татан болох асуудал яригддаг. 90 оноос хойш бол миний төрөний хэлээд байгаа сум сангийн ажхуй байсан газруудаас хөсвүүлээд олон сумдуудыг бол татан болгосон. Энд бол иргэд тэнд амьдарч байгаа оронч суугчдаас хөсвүүлээд ер нь бол асар их одоо хүндрэлүүд гардаг. Манай хинтэй аймагт шид аймагт ойролцоо одоо Баян хотын мөрөн хоёр сумыг бол татан болох асуудал яригдаад үндсэндээ бол 90 оноос хойш бол тэнд ер нь бодит хөрөнгө оруулалт огт орохгүй байж байгаад 2008-12 онд одоо энэ бодлогыг нь бол өөрчилж нэлен хөрөнгө оруулалт бүтээн байгуул төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх чиглэлээр эмнэлэг сургууль, эмнэлэг цэцэрлэг, спортын зал гэх мэтлэнгээр баригдаж эхлүүлсэн ийм өчигдэй юм байна. Тэгэхээр миний асууж байгаа зүйл бол үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн дагуу улсын зэрэгэлтэй хот, бүс нутгийн зэрэгэлтэй хот энэ асуудал хаана байх вэ? Орон нутгийн зэрэгллийн хот. За тэгээд одоо миний асууж байгаа тэр тосхон багийн статустай тэнд байгаа иргэд бол асар одоо хохирч байгаа, эрх ашиг нь хөндөгдөж байгаа ийм зүйлүүд вэ? Ийм нэг зүйлийг асууя. Төрийн байгуулалтын байнгын хороон дарга сандгийн бием цогтгч асуултанд хариулна. За Батэрдний гишүүн асуултанд хариулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх журмын тухай хуулинд биднээс тодорхой заалтуудаар улсын чанартай хот байгуулах, Дархан, Эрдэнэт хотуудыг хот болгох, за аймгийн төвүүдийг одоо орон нутгийн чанартай хот болгох асуудлыг 20 оны 6 сарын дотор эхний одоо 6 сард тахаар оруулж ирсэн. Яг үүндээ бол бас хуулийн хугацааны хувьд бас жоохон цаг хугацаа их давчуу байсантай холбоотойгоор энэ удаа самжихгүй байна. За засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн тухай хуулийг өхөрөлд өргөн барьсан хэсгэн шийдэгдсэн байгаа. За энэ хууль батлагдаад үүний дараа хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль их хурлаар орж ирэх ёстой байсан. Харамсалтай нь хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг бид бас хэлэлцэх бололцоо боломж бас бүрдсэнгүү. За үүнтэй холбоотойгоор энэ асуудал жоохон хойшилж байгаа. А гэхдээ нэгэнтээ одоо үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлтөнд Дархан, Эрдэнэт болон аймгийн төвүүдийг за зарим одоо бас тосхотыг одоо тийм хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулах юм боломж нь нээгдсэн. А тийм болохоор цаг хугацааны асуудал байгаа болохоос бусдаар бол Дархан, Эрдэнэт хот маань улсын чанартай хот болох, аймгийн төвүүд маань орон нутгийн чанартай хотууд болох. А дээрэс нь одоо зарим одоо тосхот одоо суурин газрууд маань бас тосхны эрх зүйн байдлаар ажиллах боломж бололцоо бол бүрэн одоо бүрдсэн. А шинэ их хурлын үед одоо хот тосхны эрх зүйн байдлын тухай хууль засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн тухай хуулийг баталснаар энэ одоо бол бүрэн одоо бололцоо болох ийм боломж байгаа. За яг энэ асуудлыг бас хот байгуулах тухай улсын их хурлын тогтоол дээр оруулж ирэй гэж өчигдөр улсын их хурлын гишүүн Инкамгалын нарын гишүүдэд санал гаргасан. За энэ тодорхой одоо хотууд байгуулах тогтоол дээр энийг бас оруулах нь тийм үү зохимжгүй юм байна гэж үзээд төрийн байгуулалтын байнгын хороноос Монгол улсын засгийн газарт одоо энэ Дархан, Эрдэнэт болон улсын чанартай хот байгуулах болон 21 аймгийн төвийг одоо хот болох асуудлыг бас ойрын үед их хурлд өргөн мэдүүл шийдвэрлүүлээ гэдгийг төрийн байгуулалтын байнгын хорооноос тэмдэглэлээр хөрвүүлэхээр чиглэлөхөр бас ийм одоо шийдвэр гарсан байгаа гэдгийг бас танд хэлье. За гүшүүд асуулт